Баярлалаа. Энэ түрүүчийн 7 хоногт орж ирсэн энэ нөгөө цэцгийн дүгнэлттэй холбоотой аа цэцгийн хоёр одоо гишүүнтэй холбоотой энэ асуудал хизээ яригдах вэ? Хоёрдугаарт энэ нөгөө их суудлын хуралдаан болох гэдэг. Тэгэхээр энэ их суудлын хуралдааны өмнө би зүгээр яг одоо энэ а улс төржилт бас төгөөд ингээд коронавирус гээд яг энэ дондор нөгөө янз бүрийн юм шийдвэрүүд гарчч магадгүй юм бас цаг үе байна гэж жоохон болгоомжлж байна л да. Өмнө нь ч гэсэн одоо тэгэл тэр дубан гэрээг бид нэр анзаарахгүй байж гал тэгэл ерхий сайд нь эх мэдлээ хэтрүүлээл засгийн газрын тогтоолоор гарах хэвээр ямиг захирамжаар гаргаад огт хамаагүй хүмүүст иргэшилжүүлсэн. Үүнээс болоод одоо бас л их амргүй зүйл дондор одоо оюудлагын ажил хэсэг засгийн газар ингээл яваал арбитр дээр хүртэл тулаал өмнө нь ярьж чадахгүй хилцэж чадахгүй явж исэн 7 асуудлыг нь одоо нэг хідэн төгрөгийн хөрөнгө оруулалт нэрээр зурцсан ийм асуудал тогтоогдож байгаа. Хүүнээс хүү бодож байгаа асуудал тогтоогдож байгаа. Нидерландд байгаа компанитай холбоотой асуудал тогтоогдож байгаа. Энэ Эрдэнэттэй холбоотой асуудал дээр бас манай их хурлын гишүүд ч гэсэн хэрвээ шаардлагатай бол засгийн газрын зүгээс их хурлын гишүүдэд ийм хаалттай мэдээлэл хийхэд бэлэн байгаа шүү гэдэг бас хэлхийг хүсэж байна. Ягаад гэвэл энэ тоглоом биш болчиход байна. Одоо ингээд сонгууль яагаад парламентын хурал чуулган тарна. Энэ үеэр нь яг нөгөө энэ цэцгийнх нь их суудлын хуралдаан болж таарах гэдэг. Их суудлын хуралдаан эцсийн шийдвэр болж таарах гэдэг. Тэр үед нөгөө дагах тийм хууль өргөн барих боломжгүй болох гэдэг. Тэгэхээр хэрвээ боломж байвал 7 хоног ч юм уу Эрдэнэт үйлдвэртэй холбоотой яг юу болсын тэр Сингапурийн компани руу гаргаад нотариатор батлагдаад ямар үед одоо энэ онцгой байдал тогтоогдсон тэр трейдер компаниуд дээр ямар нуглаа хийгддэг байсан гэдгийг их хурлын гишүүдэд бас хаалттай танилцуулчих нь бол зүв байхаа гэсэн ийм саналыг оруулж байна их хурлын дараа. Энэ нь бол одоо бас зүв болоод ихгүй бол нөгөө зүв ч юм шиг буруу ч юм шиг нөгөө олон талаас нь тайлбарлаад байдаг ийм цаг үе ирж байгаа болохоор бодтой мэдээллийг манай улсын хурлын гишүүд бас авч байх нь өөрөө их тийм чухал зүйл юм а гэдэг ийм саналыг оруулж байна. За. Цэци хоёр гишүүнтэй холбоотой асуудлаар заварг бичиг явуулаад баг сарлж байгаа Монгол улсын дээд шүүхийн танхимын хуралдаанаараа нэр дэвшүүлж ирүүлэх хэрэгтэй. Хоёр сард бичиг явуулаад одоо 2 сар гарсан болж байна. За энэ талаар хууль зүйн байнгын орон дарга Нямбатар гишүүн дээд шүүх нэрээр ирүүлэх хэрэгтэй байна. Нямбатар гишүүн хууль зүйн байнгын орон дарга. За хоёр дахь гишүүний асуулт нь хариулъя. Хоёр өнгөрсөн 2 сард улсын дээд шүүх рүү бичиг өргүүлсэн. Үндсэн хуулийн бэлтгэл дээд хяналт тавьдаг байгууллага маань өөрөө үндсэн хуулийг зөрчиж болохгүй. Тийм учраас яаралтай үндсэн хуулийн цэцгийн одоо хоёр бүрэлдэхүүний хугацаа хоёр хүний хугацаа дууссан учраас танай байгууллага санал болгодгийн дагуу яаралтай нэрээ ирүүлээч гэдэг юм бичгийг хургуулсан. Одоогоор хариу ирээг баг. За өчигдөр баха бас дахиад уг бичгийнхээ үргэлжлэл болгож дахиж бичиг хургуулсан. Монгол улсын үндсэн хуулийн одоо суур зарчмуудын нэг бол хууль дээдлэх зарчим байдаг. Энэ хууль дээдлэх зарчмыг үндсэн хуульд байгууллын бүх байгууллагууд сахиурхтээ тэр дундаа үндсэн хуулийн манаач болсон үндсэн хуулийн цэц маань энэ одоо хууль дээдлэх зарчмыг зөрчиж болохгүй. Ийм учраас холбогдох хүмүүсийн нэрийг ирүүлээч гэдэг ийм бичгийг бас дахиж явуулсан байгаа. Бидэрт эргүүлээд нөгөө одоо хариуцлагын механизм байдгүй гэдгийг бас таа хүм мэдж байгаа. Хуулийн хугацаа өнгөрсөн байна. За юу гэдэн сайд. Яг Нямбатар гишүүн энэ юуг бид зөв яг өнөөдөр ингэж хэлээд байгаа нь их хурлын гишүүд бүгд адилхан мэдээлэлтэй байхын тулд яг энэ өмнө болсон асуудал дээр ийм мэдээллийг нээлттэй болон хаалттай хэлбэрээр засгийн газар хийхэд бэлэн байгаа шүү гэдгээр илэрхийлж байгаа. Жишээ нь өнөөдөр цэцтэй холбоотой асуудал дээр би зөвхөн Нямбатар гишүүнээс тодруулахыг хүсэж байна. Ашиг сонирхлын зөрчилтэй холбоотой
ийм одоо хууль ёс зүйн асуудал үндсэн хуулийн цэцтээр үйлчлэхгүй мөн. Жишээлбэл намзад дөржгээд одоо энэ хүний хувьд бол хөтлийн зэмэнд дархан төмөрлөг хоёрыг төрийн өмчлөл одоо төрийн өмчийн хорооны дарга багта сугартаа нийлж хувьчилсан ийм хүн байгаа байхгүй юу? Наад гүн чинь худалдаа хөгжлийн банктай нийлж энэ сарны төтөн буюу Vistap-ыг авсан ийм хүн байгаа. Энэ хүмүүнлэгийн сургуулийн хувьчлал эдэртэй холбоотой хийгдсэн байгаа. Тэг ийм хүнийг үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилцсон. Би бол зөндөө эсэргүүцчихсэн. Энэ чинь болохгүй байна аа. Ашиг сонирхлын зөрчилтэй байна гэд. Тэг одоо энэ хүн чинь удирдаад нөгөө эцдийнхээ даалгавраар биелүүлээд ингэж явж байхад бид нар ингэж хараад ингэж яваад гэж бас болд юм уу? Энэ дээр л би зүгээр гайхаад байгаа юм л. Наач ямар ч тийм улайх юм байхгүй ийм зүйл рүү орчоо явж байгаа юм байна. Тэгэхээр яг бид нар цэцгийн одоо их судлын хуралдааны дүгнэлт үлдчихэд байна. Календарын хугацаа бодглохлоор яг 5 сарын сүүлээр 5 сарын одоо 20-аас 25-ны хооронд гэдэг чинь үндсэндээ яг сонгуулийн бужигнаа явж байгаа үе байхгүй дээ. Чуулган тэр үед айгүй л тарцсан байна. Тэгээд 9 хүнээс одоо 3-ны 2-оор гэдэг чинь үндсэндээ 7 хүн санал өгвөл их судлын хуралдааны эцсийн шийдвэр гарах нэ. Тэгэхээр энийг бас бодоод их хурлын гишүүд анхааралтай байх тул дээр ингээд анхаарах зүйтэй болов гэж л хэлээд байгаа юм л. За их засаг танхимаас цэдэн болын цогцлог шүү үг хэлнэ гэсэн мэ.